Холыг туулж хоёрыг учруулахаар явсаар Өмнөговь аймгийн Далан задгадад ирлээ. Залуу маань бүсгүйг хаан тосох уу, хаан уулзах уу гэдээсэн. Ийхүү хилэлцэн тохиролцсон ёсоор аймгийн төвдөө хос бол хоёроо уулзуулах мөч ирлээ. Лүгүрвлээ авраг бэр Гариг ертөнц дагаагүй болов, өндгөөр хүртэл дахианаас том хагарцыг дэхээ гардгийн болов. Үү гэ. Чи энэ хотод ингэж ингэ сар мар од мод харж ирсэн үү? Гү, би ер нь харъя гэж боддог байсан. Би нэг одоо орон сонирхчдын групп мөрөвтэй айгүйх байдаг байхгүй юу? Тэгэл солир молир харавж ийн гингүүт нь ингээл харах гал хотод ер нь бол харагдана гэж байхгүй л те. Тэглэх. Бас шал худлаа. Ер нь олон гол усаараа өсөлсөө байгаа. Өсөж угааж өгье гэж чи. Хар тас хар болно. Чи яг ихлээр ч л байгаа. Над дээр одоо ингээд Гитар барилтын сураад гитар сурахгүй шүү дээ. Мам амар фэл. Маш фэл. Амар амар. Чи яг гоё юм. баярлсан юм ерөөс баярлаагүй юм шиг харагдсан. Дотроо бол яг үхэж байгаа байхгүй. Аа, за, гаднаа л жоохон. Тийм, бүр амар амар гоё юм. Зөөлөн шаргал говийн элсэн манханд тэмээнээс өөр унаагүй. Өнгө зүс нь хүртэл говь нутагтаа хослон харагддаг сүрлэг сайхан тэмээтэй хонгорын элсээр зугаалах хосын болзоо өрнүүн байна.